Санда тусгай зөвшөөрлөөр зорчиж байсан автомашин дээр 20,000 орчим тээврийн хэрэгсэл нэмэгдэх судалгаа гарсан. За харин нэгдэж байгаа салбарын ажилтнууд QR код бүхий машинаар зорчих учраас зөвшөөрлгүй иргэд замын хөдөлгөөнд хүндрэл учруулахгүй байхыг холбогдох байгууллагаас анхааруулж байна. Бүх нийтийн бэлэн байдлын зэргийг цуцалж хэсэгчлсэн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн Улаанбаатар, Арханга, Сэлэнг аймагуудад 18 төрлийн хуулийн этгээд үйл ажиллагааг хязгаар тогтоох явуулах шийдвэр гаргасан. За үүнтэй холбоотойгоор өнөөдөр замын хөдөлгөөнд ирсэн өөрчлөлт гарч байна. Хотоос хийсэн судалгаагаар хөл хөрөөний үеэр тусгай зөвшөөрлөд орч байсан 20,000 орчим автомашин дээр өнөөдөрс эхлэн дахин 20,000 орчим автомашин нэмэгдэх судалгаа гарсан байна. Ингэснээр замын хөдөлгөөний ачаал нэмэгдэж, тэр хэрээр шалган нэвтрүүлэх ажиллагаанд нилээд хүндрэл үүссэн дүр зургууд өнөөдөр ажиллагдж байна. Бүх өдрүүдээс бид нар тодорхой хүсэлтийн онлайнаар шууд аваад тэгээд түүн дээр нь ирэх үсгээд өгнө. За нэг л том асуудал байгаа нь нийслэлийн 400 гаруй автомашин хөдөлгөөнд оролцдог. Тэгээд энэ хөдөлгөөнд оролцохоос оролцох эрх нь үүсэж байгаа бусад хүмүүс тодорхой хэмжээгээр одоо өөрийн одоо шаардлагатай болов хөдөлгөөнд оролцох юм яах арга байхгүй юм тэргуун зэргийн шаардлага гарсан тохиолдолд цагдаа нартай бичлэг харьцаж ингэж хөдөлгөөнд оролцох юм нөхцөл байдал бий болчиход байгаа. Энэ үүднээс шалтгаалаад хэдийгээр цөөн тооны автомашин хөдөлгөөнд оролцож байгаа ч гэсэн хотын хэмжээнд бөгдлөрөл үүсэх ачаал нэмэгдэх юм асуудлууд байгаа. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг аль болох бага үүсэх хамгийн чухал арга нь бол манай цагдаа нарт бага хүндрэл учруулж аль болохоор гэртээ байхыг л бүх нийт иргэддээ уриалж байна. Улсын онцгой комиссаас үйл ажиллагаа нэгдсэн салбарын аж ахуйн нэгжүүдийн ажилчдыг харин тусгай зөвшөөрөл бүхий QR кодор зорчуулна гэдгийг аль болох мэдгдсэн байгаа. Тиймээс зөвшөөрлөгүй тээврийн хэрэгслийг хөдөлгөөнд оролцуулахгүй учраас хэсэгчсэн хаалт бүхий зүгүүдэд очор дараалал үүсгэж зөвшөөрлөгүй замаар зорчих байдлаар өөртөө болон бусдад хяналтын албаныханд саад хүндрэл учруулахгүй байхыг холбогдох байгууллагаас дахин дахин анхааруулж байна. Суурин газар амьдардаг иргэд хүнсний гол